өдөг штэ бодлосрол сүгэлтээс гиато сургуулийн хамтран та бүхэнд хүргэдэг та 7 дугаарынгийн өвдөөс ухаан дээр танил мэдээ супер шоу нэвтрүүлэг эхэлгээд бэлэн болж байна. Манай нэвтрүүлгийн өнгөрсөн дугаараар Мацаг багдаашны жүжигчин алдар оролцож авьяас бэлэг өр ухаан авралдуулан 250 сая төгрөг хоцсон билээ. Хөөрэ газрын томоохон хонхор тогтсон. Харин тийм ээ. Уул нь мэдээд байгаа юм шиг байна те. Харин мэдээд байгаа юм аа. Толгой байна. Толгонд яг нэг үг нь орж ирэхгүй байна. Би 5 дугаарыг өгдөөс муу юм байна уу? Тэгэхээр манай та 5 дугаарыг өгдөөс ухаантай танил мэдэхүй шоу нэвтрүүлгийн нэгэн сайн үйлс манай нэвтрүүлгийн өнгөрсөн дугаарыг оролцогч болох Mask Production-ийн жүжигчин Алдрын сайвсээр үргэлжилж байна. За тэгэхээр бид хоёр бол яг одоо Баянзүрх дүүргийн 24-р хооронд байрлах гэр цэцэрлэг дээр хүрэлцэж ирээд байна. Тэгээ ахын та нар тийм бэлэгтэй ирсэн. Гоё тавлоонтой ирсэн заа ёо. Олон сонирхолтой онлайн оюун ухаан хөгжүүлэх асуултнуудтай хариулан шоу нэвтрүүлэгтээ амжилттай оролцсон Алдар хүүхдүүдэд оюун ухаан хөгжүүлэх тоглоом, буддаг, боддог, цэдэгдэг номнууд, толготой дэвсэд суудаг дулаахан эвлүүлдэг шал зэрэг хүүхдүүдийн ирээдүйд хэрэг болохоор өдөр тутамд тоглонгоо оюун ухаанд нь хөрөнгө оруулалт болох үз билгийг бэлэглэсэн хүүхдүүд маш их баяртай байлаа. Манай цэцэрлэг маань гэр цэцэрлэг үйл ажиллагаа явуулаад дөнгөж одоо 2 сарын нүүр үзэж байгаа. За ингээд манай 2 бүлэгтээ 20-20 хүүхд одоо нийт 40 хүүхд одоо манай цэцэрлэгт хүмүүжж байгаа. Ингээд жүжигчин алдраада баярлаа. Ингээд манай цэцэрлэгийг сонгоод одоо тээ дэмжээд одоо тэмцээнд ороод одоо ялагч болоод мөнгө хожоод манай хүүхдүүдэд ном бүхий тоглоом одоо өгсөнд маш их баярлаа гэж хэлье. За баярлаа. За тэгээд дээрэс нь бас танаа хамт олонд ийм сайхан үйлс хүүхдийн хөгжлийн төлөө ийм сайхан үйлс хийж байгаа танаа хамт олонд дэлгэц үзэж байгаа үзэгчтэй хүмүүс маш их баярлаа гэдгийг хэлмээр энэ тав бүнд ажлын амжилт хүсье. За баярлаа. Та нар ч гэсэн бас ажлын амжилт хүсье. За баярлаа. Та 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай юу? Таны мэдгүй зингийн шоу нэвтрүүлэг.